Энэ хүүхдийн спонсороор Luke TV ажиллаж байгаа шүү guys. Luke TV дээр баярлаа. Эта цаг хугацаа гэж харвсан сум шиг юм да. YouTube дээр хамгийн анхны бичлэг яг бүхэл бүтэн 5 жил өнгөрсөн. Тэгээ өнөөдөр guys би юу гэж бодсон бэ гэхээр хэдүүлээ миний хуучин бичлэгүүдээр бүх зүйл хаанаас эхэлсэн бэ гэдэг хамтдаа нэг санан дурсцгаая. Тийм ээ. Иргэн дурсах уу? 2021 эхэлж байна. За, миний хамгийн анхны бичлэг guys 2016 оны 9 сарын 16. 5 жилийн өмнө, бараг л 5 жилийн өмнө орсон байна. Шунал ихтвэл заавал үз. Бяцхан түшиг. Бяцхан түшиг. За, хиттэй ирсэн юм бэ? За, хиттэй ирсэн бичиг автэ 23 тайлгсан юм байна. Бяцхан түшиг. Э? Өөр вэж вэ? Шал өөр вэж юу? Ямар вэ? Өөр вэ? Одоо хөшөрч юу? Одоо үн гайвуулд байгаа ш цаач яа спорт морт хийгээд. Э? Жон сахал ургацсан жон одоо жоохон ууртай гарч маад сахал авчдаг ч байж юу? За яах вэ? За за энэ тэгээд We Are Mongolians гэж бас хөрхөн тренд болсон бүлэг контентууд байсан Seven TV-гийн гаргасан. Seven TV-д би бас ингээ ганц хоёр зурагт айгу тусалдаг байсан. Өөр айгу сонирхолтой. Тэгээд Seven TV одоо байдаг үгүй мэдэхгүй байгаа хаа. Бага ихтэй ажгүй суугаас тухай залуучууд аяа их үздэг. Аяа хөөрхөн суугаа байсан. Тэгээд би Seven TV-с бүр хөтлөгч хийдэг байсан. 7 оногт 3 удаа. Та нарын бас дийлэнх нь мэдэхгүй байж магадгүй. Энэ байна. Star Show гэдэг нэртэй нэвтрүүлгийг хөтлөдөг байсан. Хавг баасан бямп гаригуудын орой. 9 цаг 30 минут. Та нарын зарим намайг харж ирсэн байж магадгүй. Seven TV үздэг байсан хүмүүс. Тэгээ Star Show гэж бас ингээд эвгүй баримтчин мөртлөө хөгжилтэй талаас нь интернет дээр одоо нөгөө тийм тренд болж байгаа бичлгүүдийг ингээд хооронд ярьж ингээд үзэгчдэд үзүүлдэг тийм нэвтрүүлэг байсан. Тэгээ оюутан байхдаа хичээлэх ажуур ажилтдаг байсан. 7-3. Тэгээ яг шууд биш болохоор нэг удаа 7-1 удаа телевиз дээр очихоор 3 нэвтрүүлгийг бичдэг байсан. Тэг хичээлэх ажуур хөөрх хитэн дөрөг олчин, сонирхолтой юм аа хийчин, телевиз дээр гарчин их хөөрхөн. За тэгээ нэг ийм түүхтэй бичлэг байна. Тэгээд селфизийн бас өөр хитэн ганц хоёр дахиад ганц хоёр We Are Mongolians гэдэг нэрт контент орж исэн. Өөр бас контентууд орж исэн. Хальт мальт. Ер нь бол бас хальт мальт. Заримдаа нэг хальт мальт гарна. Тэгээд та нэг анзаардаг байсан баг. Тухайн үед өөрийгөө од очлоо гэж боддог байсан. Нэг клипэнд орч аа. Yes. Yes. Тим л үе байлаа штэ. За. Уу яат. Хэлү. Контент бол өөрө тухайн үеийн бас нийгмийн болж утгагүй байгаа зүйлс их шиг контентууд байдаг байсан. Одоо энэ жишээ нь одоо нэг залуучуудыг одоо зарим охтууд ингээд залуучдын гаднах төрхөөр нь аюу их дүүгэндэгтэй ингээд баян харагддаг юм шиг мөртлөө үнэндээ зүгээр тэрэнд нь аюу их татагдаа тэгээд ингээд хууртагддаг гэсэн бас санаатай. Энэ залуу Цомо гэдэг манай бүр багын найз, бүр багын найз. Тэгээд цуг нилээ бас бичлэнд ордог байсан. Тэгээд Цомо үзчих болох хай хөшөө юу вэ да? Тэгээд охтууд ингээд юу гэдэг те баян залуу хаагаад бла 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 гэхдээ оо ямар гоё баян мөнгөтэй харагдсан. Тэгэл би яд наа айгу романтик юм болоо. Үнтдэ. Тэр баян залуу харсан охтой. Воо, брендийн ахвалын ахвална гээл те. Ингээл. Тэгэл би ингээл наан зүгээр ингээл дараахан залуу ингээл гомдол. Тэгэл ингээл явж байгаа охтой. Тэгэл ингээл явж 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 байгаа л нөгөө охтой чи баян залуутай, баян залуутай цуг гараал. Тэгэл гоё машины хажуугаар өнгөрдөө мэн. Тэгсэн чинь ингэж байгаа аахгүй. Тэгсэн чинь нөгөө ядуу залуу чинь ицсэн нөгөө ингээд зүгээр л гаднах хувцас дингийн. Тэгсэн мөртлөө ингээд баян. Зүгээр тийм байсан багы. Тэгээд ингээд дрифт хийгээд
ингээд юу гэдэг гадна ядуу харагд ингийн харагддаг ч гэсэн мөнгөтэй залуу тэгээд охтууд болохоор ингээд гадах төрхөнд нь мөнгөтэй гэж бодоод ингээд юу гэдэг те найрцсан найрагдцсан тэгээд ингээд баян залуу маань ингээд тагчих юм уу тийм юу гэдэг те хат тусчих юм уу гэдэг ингээд үлдчихэж байгаа ийм санаатай бичлэг байна анхны бичлэг гэтээ яг би энийг зүгээр өөрөө орсон гэсэн утгаараа интернетээрээс олоод сувг дээр постлж ирсэн. За ийм хүү энэ бол сувгийн анхны бичлэг байна. За анхны влог. За энэ влогийг бол та нарын дийлэнх нь тухайн үед 20,000 хүн үзсэн. Тэгээд би дараа нь энийг private болгосон. Зөвхөн өөрөө үздэг болгосон. Шалтгааны хэдүүлээ одоо удахгүй ярина. Таад харж байгаа шууд тайлбарлачихъя. Яагаад энэ влогийг би одоо юу гэдэг нь private болгосноо. Тухайн үед бол би яг спортер хичээлж эхэлжсэн. Тэгээд спортер хичээлж эхэлж байхдаа би айгүй нөө реклам сурталчилгаанд автагдаж ингээд кератин юу гэдэг нь амино ер нь ингээд уураг аюу хэргэлдэг байсан. Тэгээд яасан? Тэгээд би юу гэж бодсон бэ гэхээр за зүгээр таад харуулъя заа. Тэгээ би өглөөсө кератин ууж ин тэ. Кератин гэхлээр зүгээр яг хөө зүгээр хүч нэмдэг тийм юу байдаг. Одоо юу гэдэг зүгээр л одоо жоохон идэвхжүүлдэг тийм фитнесийн нэмэлт бүтээгдэхүүн гэх юм уу. За ин кератин ууж байгаа. Сарын го уураг ууж байгаа. Өөрчлөгдөж юм анаха. Гэж ярил. За тэгээ амино ууж байгаа юм. Тэгээ майны. Тэг би өөрөө бас өөр дээр туршилт хийгээд ухаарсан зүйл юу вэ гэхээр ингэж нэмэлт их юм хэрэглэснийхээ ачаар энэ бол урт хугацааны тийм сайн нөлөө бол них байхгүй юм шиг санагдсан миний би организм дээр. Одоо тухайн үед ингээд кератин хэрглэж байгаа шүү дээ. Энэ кератин одоо манай гэрт баг бүтнээрээ шах байгаа заа. Би энэ кератиныг уугаал нэг 10 хоногийн дараа яасан бэ гэхээр миний биен дээр одоо энэ үр ингээд шууд ингээд биржиг идсэн байхгүй юу? Нуруунд дээр ингээд биржигэр улаан улаан тийм нэг хатуу тийм нэг юу гэдэг нь хар батгах шиг мөртлөө биржигэр ийм юу. Гэтэл хар батгах шүү дээ. Нэг ингээд биржиг идсэн байхгүй юу? Арьсанд шууд ингээд сүрэг нөлөө өгч эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд болохоор энэ кератин амино 2 ерөөдөө миний биен таарахгүй байсан гэсэн юм дүнэлтэнд бол хүрсэн. Тэгээд би арьсныхаа эмчтэр очоод яасан чинь ингээд зарим хүмүүстэй бол ингээд ийм хүү нэмэгтэй хүн бол ерөөс таардгүй маа. Тэгээд би бол ерөөдөө тэр төрлийн хүн байна гэдэгт бол дүнэлтэнд хүрсэн. Тэгээд үр дүнгийн тал дээр ч гэсэн ер нь бол нэг мэдгүй яг нь нөлөөлнө. Тэгээд би юу ч дүнэлтэнд хүрсэн бэ гэхээр хамгийн зөв арга бол хамгийн урт хугацаанд хамгийн зөв арга бол цэвэр натуралаараа яг натурал хоол идээд яг цэвэр натуралаараа яг ингээд бэлтгэл хийх нь хамгийн үр дүнтэй арга. Ямар ч эрүүл мэндийн сүрэнэл байхгүй, яарсан байсан дээр юм гарна гэсэн юу байхгүй, юу гэдэг нь дараа нь нөгөөдхөө ууха болчхоор ядарна гэсэн зүйл байхгүй. Хамгийн зөв сонголт бол натурал юм байна гэдэг. Би яг энэ бичлэг хийснээс нэг сар 2 сарын дараа би шууд ухаарсан байхгүй. Тэгээд би юу гэж бодсон бэлээр энэ бичлэгийг үүсгэн залуучд аюул намайг дөөрэгээд ингээд кератин хэрэглээл ингээл байгүй юм хэрэглээл тэгэл нэгдүгээр бол энэ үнэтэй хоёрдугаар нь бол нөлөө төр зурыг гуравдугаар сөрөг талуутай түрүүний би ярьстэй тэгэд залууч намайг дүүрэх үедээ гэж би бас санаа зовсон тэгэд ерөөдөө би энэ бичлэгээ private болгосон байгаа шүү гэж яа ингээ манай дүү байна манай дүү жоохон байж яа хөрх юм орнэж байгаа айл хөрх За ингэж анхны влог ярьж байгаа. Яг камер өөрлөгөө тусгаад ярьж байгаа анхны удаа. За яг одоо энд 8 цаг 15 минут болж байна. Бэлтгэл рүү галах чинь тэрээс нэг за нэг 6 минут татгаал байдаг. Ай маягийн та нар харж байгаа. No copyright classic. За бэлтгэл рүү галах чинь. За энэ дээр нь бас нэг юм ярина. За ямар тааш тэгээд анхны энэ бол миний анхны влог. Тэгээд цаашдаа ер нь тохиол 50 гэж бодож байгаа өөртөө тохиол тавьсан байна. Тохиол бичлэг постлсан байна ямар ч байсан. Баяр үргээ залуу минь чи тууштай бай чадсан шүү. Үнси. Өөрөө юу хийж чи өдөр тутмын амьдрал системтэй бидний амьдрал зөв хөвшил одоо бусдад
үлгэр дүүрээд бодгож мөн бусдаа суралцах тал дээр анхаарч эхэлж байгаа учраас блог тогтмол хийж үтсэн. За энэ дээр ихэд миний анхны санаа гарсан сумгийн өөрөө бол хамтдаа хөгжцөхөй гэсэн уриатай. Тэгээд ерөөдөө сая би ингээд анхны блог дээр өөр ярьж байгааг та нар харсан бах. Ингээд бусдаа суралцъя. Бас бусдад ингээд үлгэрч байх шиг болох хичээ. Ингээд хамтдаа ингээд хамтдаа хөгжөөд хамтдаа нэг нээсээ суралцъя гэсэн уриатайгаар сугаа эхлүүлжсэн юм аа. Тэгээд миний анхны влогын дээр би 4 жилийн өмнө, 4 жил гарны өмнө би ингэж анхны влог дээр ярьж исэн байна. Гайхалтай. Гайхалтай. Тэгээд хоол моолтой би их гаргадаг байсан. Миний хоол бол тухайн үеийнхээс бол нөх өөрчлөгдөв. Оо, жоохон уурэг өндөртэй, нүүрс ус жоохон арай бага, уурэг тос ус жоохон дуун зэрэг авдаг тиймэрхүү хоол хэрэглэдэг. Нэг амар өөрчлөгдсөн юм байхгүй одоо их бас. Гэтэ их хиддэг байж одоо их бас. Ай май тууш. Хоол идчихдэг хүртэл ийм сүртэй байх юм уу түшгэ? За тэгээ дараа нь ямар бичлэг хийсэн бэ гэхээр ерөөдөө ингээд Париси хүмүүст үзүүлгийгээд нэг юм бичлэг хийсэн. Гой газар үзүүлгий гэдэг нэртэй. За юу яцсан тал бас дараагийн бичлэгээр дахин уулзж байгаадаа баяртай байна. Энэ ямар микрофоноор авсныг мэдэхгүй байна. Гэхдээ та нар дууны чанарыг бол харж байгаах дуу ийм чухал. За энэ удаагийн бичлэгээр хамтдаа юу хийцгээв вэ гэхлээр энэ шууд утсан дээр хийсэн байгаа. Шууд утсан дээр бичсэн баг. Хамтдаа Парисаар дугаалцах болно. За Франц улсын нийслэл Парис хот маань ерхэд аялж уучлах их хөгцсөн. Та нар харж байгаа аюу тийм юу альбан ясны. За тийм Франц улс маань ингээд ба аюу тийм ер нь анх эхэлж байгаа хүмүүс ийм л байдаг дөө. Аюу тийм альбан ясны. Аюу тийм ажил хийрэгч. Я эрт дээр үе олон төрлийн соёл төлөрсөн газар байгаа. За голлоор Парисын голоор уурчдаг одоо сайн мөрөнд сайн харагдлаа. Маш их байна уу. Чуулстаас одоо яаж мөнгө салгах арга байна? Тэр бүх аргуудад ихэд маш сайн хөгжсөн гэж бол. За ингээ ойлгомжтой. Ингээд Парисын гайвуу газруудаар ингэж явж бичлэг хийсэн. За ингээд ингээд Францыг Парис хотыг үзүүлсэн. Үзүүлсний ганц хоёр контент орж ирсэн. Бэлтгэлийн бичлгүүд ордог байсан. За ингэж явж яагаад өөрчлөлт юм бичлэг. Тэр өмнө ямар нөхөр байсан юм бэ? Энэ манай 10 жилийн юу вэ? 10 жилийн хонхны баяр хаа. Хонхны баяр аавынхаа пижагийг өмссөн. Нилээд том пижаг байсан. Гэхдээ яг удажгүй орсон. Урт мөчтэй болохоор бас шингээгээд байгаамаа. За миний 10 жилийн зураг байна. Ямар турхай хүүхд төсний харж байгаах. Гар мар ямар нарийнхан байсан та нар харж байгаах. Юу нэг туранхай тийм аюу хурдан метаболизмтэй хүүхд төсөн. Тэгээд та их харж байгаа урт мөчтэй маш туранхай. Өмнө говьт би бас ажилладаг байсан. Өмнө говьт нүүрсний коксжуулах тийм үйлдвэрт ажилладаг байсан. 100 ажиллаж исэн. Өмнө говь өөр амар халуун газар. Тэгээд өмнө говьт ажиллаж исэн очиж исэн хүмүүс бол сайн мэдж байгаа. Бараг 40-50 градус хүрдэг байх. Аим шигтэй. Тэнд хитэн сар ажилласан. Юу нэл халуун дасан зөгцсөн гэж хэлж өгөхөд болно. За тэгээд ингээ манай уу ингээ фитнес гэдэг энэ сайхан юу гэдэг те сонирхол руу орж эхэлсэн байгаа. За ерөнхийдөө миний бие бол энэс нэх амар өөрчлөлттэй юм байна уу? Ер нь бол яг л нэг югаал би бол хадгалалаа л явж байгаа юм байна. За бэлтгэл хийсний дараах байдал. Гэтэ арай юу гоё ялгарлттай байж уу? Биний ялгарл илүү харагдаад байна. Ялгарлт бол одоохоос хамаагүй илүү байж байгаа. Яг одоохоос хамаагүй илүү идэвхтэй бэлтгэл хийдэг байсан. Одоо бол зүгээр булчингийн төлөө биш зүгээр идэвхтэй байхын төлөө бэлтгэл хийж байгаа. Ялгарлт сайн байж байгаа. Цэжний ялгарлт бол их гоё харагдаж байна. За тий 10 жилдээ ийм хүүхэд байснаас дараа нь гээд ийм болсон байгаа. Өөрчлөлт.
дараа гэсэн ганцхан үг чамаа хинч биш болгох чадалтай. Өөрчлөлтийг яг одооноос эхэлцгээе. Юу нь бол дараа дараа гэж хүмүүс аюух ярьдаг. Дараа фитнес эхэлнэ, дараа спорт эхэлнэ, дараа бичлэг хийж эхэлнэ. Өө дараа хийж агаал гоё юм хийж эхэлнэ гэл те. Юу нь дараа гэдэг үг бол хамгийн одоо хүний дайсан болдог тийм утгатай. Маш гүнзгий философи. Философлог үг байгаад та нар харж байгаа. Тэгээ дараа нь яасан гэхээр манай охин найрч эхэлсэн. Гоё бийтэй болсон юм чинь охин найрахгүй бол болохгүй. Oh my god. За омегл гээд нөгөө чаттай одно гадаадуудтай шууд ингээд чатлаад ярьдаг юм. Видео кол хийдэг одно рандомор те хүнтэй видео кол хийдэг сайт байдаг. Тэгээд тэрэн дээр би хүмүүстэй яриад ингээд хүмүүстэй одоо бие одоо булчинлаг бие үзүүлж одоо хүмүүсийн реакшныг харуулдаг гэсэн. Тэгээд жоохон кринж. Жоохон санаа зовчлаа. Тэгээд энэ юугаар хоёр бичлэг хийсэн. Тэгээд ерөөхдөө фитнес булчин энэ чиглэлээр бол миний контентууд нилэн явсан гэж хэлж болно. Би хичээлийн хайжуугаар Парисын Сорбон гэдэг сургууль сурдаг байсан. Европт бас хөөрхөн эхний 150-д ордог сургууль гэж харж исэн. Тэгээд тэнд сурдаг байхдаа би өөрийнхөө нэг өдрийг ингээд влог болгож исэн. Тэгээд энэ тэр влог байна. Тэгээд гэртээ хоол хийж авч явах нь бол санхүүгийн хувьд аюул хэмнэлттэй байдаг байсан. Гэхдээ яг оюутны гуанз нь хамаагүй хямдхан ч гэсэн яг гэртээ хоол авч явах нь арай хэмнэлттэй байдаг юм аа ял. Тэгээд тань гарч байгаа сайхан өгтдрийнхаа цувин га сайхан ингээл нэг ногооны салат ингээл сайхан өдөржингөө хичээл дээр байхад бол данг зүүн хоолын салат. Манайх бол Парисын нэлен захад байдаг болохоор сургууль руу очиход бол цаг гарн зарцуулдаг. Цаг 30 минут баг явдаг. Хөөрхөн явдаг. Тэгээд бонстер хөөр хичээл мичээл уншихад ихтэй аюу гой толгонд ордог байсан. Ягаад ч юм. Тэгэл нэг өдөрт баг 2 цаг гарн 2-оос 3 цаг ингээл метро бонстер гээд өнгөрөөчдөг байсан. За манай сургууль байна. Манай оюутны цайны газар хоолнууд нь хямдхан. Бүтэн сет хоол 3 евроор хоолтойгоо, десерттэйгээ, хоолгой бичлэг аваагүй. Гэхдээ ямар ч аюу хямдхан биш. 3 евроор л ерхдөө ингээд сет хоол авчдаг байсан. Аюу хямдхан. 18 цаг 30 минут болж байна. Тэгэхээр за 18 цаг 30 минут. Гэрлүүгээ ингээд харж байна. Яаж одоо сахарыг энгийн цагаан сахар үү? За хичээлээ тарлаа. Ерхдөө 7-8 гэж ирдэг байсан. Гэхдээ яг хичээл ихтэй үед бол би яг номын сан 8:30-аас хаадаг учраас яг номын сан хаатал ер нь яг хичээл идэвхтэй үед бол байдаг. Тэгээд хичээл жоохон багтаа үед бол ингээд их тайраад ингээд шууд гэртээ ирээд шууд бэлтгэлтэй буцаад гардаг байсан. Тэгэл ингээд сайхан бэлтгэлээ энд оройны 6-7 гэж хэвээр хараад юм идэхсээрэл ингээд 8 гэж фитнес дээр ирээд тэгээд 8-аас 9-10-ийн хооронд ингээд бэлтгэлээ хийгээд тэгээд оройо сайхан 11-12-оос тайвшираад тархи амраад юу гэдэг утасчил бид рүүцгүүгээр ингээд унтах тийм тактиктэй амьдрдаг байсан. 1 2 3 гэдэг чинь 3 20 60 120 140-д сууж байгаа. 140-д одоо нэг дэмжлэгтэйгээр сууж байгаа. Миний суулт бол хамгийн дээд нь 150 л байдаг байсан баг. 160 хүрдгүү байсан, 150 л би яг суудаг байсан хамгийн дээд. Энэ л яг гой бүтэн суух гоо танараас харж байгаа. Ерхэт яг миний өдрийн хэмнэл бол нэг иймэрх байсан. За тэгээ дараа нь ерхэт юу хэлсэн бэ гэхээр зөвхөн юу гэдэг нь фитнесээр сурсан юм аа ярихаас илүүтэйгээр одоо ингээд зүгээр энгийн мэдлэгээч гэсэн ингээд ярилцъя гэдэг ингээд уншсан ном ярьж эхэлсэн байгаа. Ураад байна ханаатай. Одоо бүдүүн гэдэг ч юм уу те илүүдэл чинтэй эсвэл бутагдлч дутуу чинтэй гэдэг ч юм. Тэ өөртөө ихтэлтэй болох энэ одоо жишээ хэрэгтэн жишээ авсан байгаа. Яг тэ уншсан номоо ингээд яриад хүмүүст хэрэгтэй юм хийгээд ингээд хийсэн. За тэгээд яаж влог хийх талаар. Эй за юу айлхан залуусаа дараагийн бичлэгээр уулзъя гэдэг маш их баяртай байна.
Энэ удаа юм тэгэхээр хэдүүлээ юу талаар ярьцгаа вэ гэхээр хэрхэн блог хийх вэ гэсэн зүйлээр ярилцсан аа. Мар хурдан ярьд юм бай, залуу мэ жоохон удаан л та хүмүүс ойлгохгүй штэ. Маш олон хүмүүс над руу бичгээ яаж хийдэг вэ, ямар камер авдаг вэ, ямар програмдэр яаж вэ гэх мэт зүйл маш асуудал ирсэн тэ. Тэгэхээр би энэ удаа ярилцгаарэ та бүхэн агаас яа хүртэл маш их зэглэлээр хитрхий хичээдэг байсан харагдаж байна. Ер нь бол маш хитрхий хурдан ярьж байна. За хамтдаа зөвлөгөө өгөөд хамтдаа хөвчөцөх нь илүү илүү дээр яг тэр үед камерны компьютер цаадаа ерөнхийдөө бичлэгээ өөрөө яаж эдитэл тухайн үед яаж эдитэл гэсэн. Одоо бол жоохон эдитийн юу бол өөрчлөгдсөн. Яг одоо бол миний эдитэд бол өөр байгаа. Энэ бол iMovie. Хэрэв би өөрөө эдитлэх юм бол бичлэгээ Final Cut Pro дээр эдитэлдэг. Тэгээ одоо бол миний бичлэгүүдийг бол эдитерээр эдитүүлж байгаа. Энэ бичлэгийг ч гэсэн манай эдитер эдитэлнэ. Аярч муурал гацаал. За ингээд ерөнхийдөө дараа бас уншсан номоо ингээд ярьсан байна. Ерөнхийдөө ном ерөнхийдөө мэдлэгийн тал руу бас ингээд шумбаж орсныг та нар харж байгаах. За ингээд миний анхны viral гэж хэлж болохоор бичлэг. Миний анхны viral бичлэг заяа. Эндээс эхэлж байгаа. Яг эндээс хавуулж бол хүмүүс намайг мэддэг болсон. Энэ болохоор юу вэ гэхээр хурдан гадаад хэл сурах татар бичлэг. Тайд харж байгаа 396 мянган хүн үзсэн байна. Тэгээд Facebook дээр бол амар өндөр байсан. Бараг сая харсан баха. Үгүй болов. Ямарсан YouTube-ээс хамаагүй өндөр хандлтыг авсан. Тэгээд энэ бичлэгээр ерөнхийдөө хүмүүс төшиг ишний ийм нөхөр байд юм байна гэж ерөнхийдөө мэдж авсан баггүй. Миний хуучин бичлэгний интро байна. Зарим та нарын зарим санаж байгаах. Юу хацхан төшиг байна. За гадаад хэл сурах гал нийл үр дүн багтай байна уу? За гадаад хэл сурах гал нийл үр дүн багтай байна уу guys? Түүд өнөөдөр чинь яацтай өдөр байна. Яагаад вэ гэхлээр би яаж Монгол хэлэд энэ үеэс бол миний яриа арай нэг камертай яг арай нэг юу гэдэг юм. Арай нэг амттай болсон гэх юм уу? Арай нэг гоо, арай нэг чөлөөтэй, арай нэг тэ арай нэг ойлгомжтой болж эхэлсэн яг энэ үеэс. Тэгээ тийм дэж бас үзэгчд энэ үеэс аюу хөрссөн баг. Дэс гадна гурван хэлийг сурсан дуршлагаас бол бусдаас сурсан зүйлсээ түүгээд хамгийн шилдэг гадаад хэл сурах 10 зөвлөгөө. Энэ бол маш сайн бичлэг болсон. Ер нь бол маш сайн бичлэг болсон. Нэг их бэлдээгүү энэ бичлэгийг хийхэд бол яг би өөрөө яг өөрийнхөө цэвэр өөрийнхөө дуршлагаас хийж байгаа учраас нэг бэлдэх шаардлага байхгүй. Ерөөдөө ингэж бичээл ямар аргууд бай тээ 10 хамгийн гой арга нь ямар амар арга байх вэ гэж бичээл гараал манай гэрээ хажуудлын нуур байна. Нуурын эргээр явж агаал сайхан камера гаргаал падгээл бичиж байгаа бичлэг маш ингийн. Тэгээ гадаад нь сурж байгаа залуучууд одоо ч гэсэн энэ бичлэгийг үзэхэд бол маш гой гой хэрэгтэй зөвлөмж байгаа. Энэ бол яг амьд шин дээр суурилсан тий. Тэгээд номын талаар ерөнхийдөө тийм номын талаар бичлэг хийхээр хүмүүс үлддэг юм дөө. Хүмүүс нэг YouTube руу нэг юм сурах гэж ордог хүмүүс бол цөөхөн. Нэг хүний унш нэг номын талаар ярих гэж номын талаар ярилцъя гэж орох нь бол жоохон хамаагүй цөөхөн. Тийм учраас хандлагыг та нараар харж байгаа. За дараагийн viral бичлэг өндөр болох арга. Ерөнхийдөө өндөр болох талаар тий. Ерөнхийдөө өндөр болох гэдэг нь гэнийх юм уу эсвэл ямар нэгэн бусад зүйлс нөлөөлдөг юм уу хэрэв нөлөөлдөг бол юу нөлөөлдөг юм бэ те энэ бичлэг бас тухайн үед айгүй вайрал болж исэн. Тэгээд энэс хойш ерөнхийдөө бичлэгүүд айгүй вайрал болсон юм байна. Хурдан амархан турах одоо дэглэмийн талаар ярьсан. Хэрвээ чи турахыг хүсэж байгаа бол өнөөдөр чиний амьдралын хамгийн бичлэгээ үйдсэн чи тэгээ юу санагдаад хэрвээ чи турахыг хүсэж байгаа бол азтай өдөр байна. Я надад хамгийн их ирдэг асуултууд бол нэгдүгээрт турах талаар, хоёрдугаар зөв хоолтын талаар ирдэг. Тэгэхээр яг хөө энэ үеэс л хөөхөн яг ингээ YouTube-ийн яг ингээ утсрыг нь олоод ингээ эхэлж исэн үе байна. Дээнийд бол ерөөдөө би мэдсэн байсан. За ерөөдөө хүмүүс ингээ миний сууий хөөхөн сонирхож эхэлж байна. Тэгээ энэ ирч ирээ цаашаа явбал тэ юу гэдэг хонглын үзүрт хөөхөн ингээ гэрэл ингээ харагдаад эхэлсэн. Инээс өмнө бол миний бичлгүүдийг нээх үздэггүй байсан. Тэгээ энэ хэсгээс хуулаад нэг толгонд нь юу гэдэг тэ нэг дойн гэл тэ. За нэг хүмүүст бол би хөөхөн сонирхолтой бол чадах юм шиг вэ шүү гэдэг нэг бяцхан нэг юу гэдэг өөртөө итгэл бяцхааны хонглын үзүрт лааны гэрэл дуссан гэж хэлэхэд бол болно. За энэ бичлэг бол бас айгүй юу бичлэг. Grimace гэдэг нэртэй бичлэг ба. Grimace-ийн талаар ихэд бичлэг хийсэн. Энэ бичлэг яагаад бас сувгдэр айгүй
онцгой байх гэхлээр нэгдүгээрт маш олон хандлагыг авсан. Хоёрдугаарт юу вэ гэхлээр яг би өөрийнхөө имиж өөрчилсөн баг анхны бичлэг баха. Яг энэ бичлэн дээр энэ бичлээс өмнө бол таяд харж байгаа аюу тийм сериосны гар байсныг, намайг аюу сериосны албан ёсны гар байсныг танд харж байгаа. Ярихтаа хүртэлтэй бүр хичээгээл яг ингээд ISO 9001 стандартаар яддаг байсан бол энэ үеэс бол би стандарт өөрчлөөд ерөөдөө жоохон энэ түшиг гэдэг хүн жоохон юу гэдэг нь жоохон хөвгөлтэй маягаар байвал яасан юм бэ гэдэг зүйлийг яг энэ бичлэн дээр би хамгийн анх ерөөдөө дурч үтсэн гэж хэлэхэд болно. Яса гайхсан уу? Бичлэглэ таарч түшиг байхгүй. Хайцсан бүү мэн. Тэсн суулгахаа гараад гинт гараад ирсэн. Заавал бичлэгээ жоон хөвгөлтэй хэлэх гэж жоон сони юм биш. Тэгж юм тэнийг юм хийхгүй гэдэг амтлын цай. Энэ удаа юм. Yeah, flex ээ. Харж байна уу? iPhone 7 Plus. Drone. Canon-ы камер. Oh my god. Тэрэд нэг гэж бодож иш магадгүй тэр тэгж гайхаж байгаа хүмүүс хандж. Йоо ярих гэж зүгээр ингээд зүгээр тормолзоо ачих юм аа нэр. Энэ үед ихэд юм шинэлэг юм дурч үтсэн. Тэгээд энэ бол хөөхөн эрсдэл бас дагуулж болохоор байсан. Юу гэдэг нэг талчхансан юм зүгээр нэг талчхансан юм YouTube дээр гараад ирчлээ гэж бас хүмүүс ярьж болохоор байдаг байсан. Тэгээд болохоор байсан бах. Тэр нь бол ихтэй ч хүмүүс бол их таалагдсан. Энэ бичлэг бол аюу таалагдсан. 1-дүгээрт 2-дүгээрт бас Grimus бас тухайн үед бол яг Grimus-ийн талаар бичлэг хийж байгаа хэрэг Grimus-ийн дагштын тоо 100,000 холд авсан байгаа. 100,000 холд авсан. Тухайн үед Grimus-ийн гадна бараг 100,000-тай суу байхгүйсэн баха. Байхгүйсэн баг. Grimus бараг анхных нь байх гэж бодож байна. Миний мэдхийн. Тэгээ тийм учраас яг тухайн үед яг 100,000 давж исэн болохоор ийм бичлэг хийж исэн. Яг Grimus-ийн имчлэн дээр реакшн хийгээд ингээд бичлэг хийя гэсэн утгаараа. Би ч хитэн дагаж штэ байлаа. Really nigga 2840. Тэгээ би тухайн үед 2800 дагагч subscribe та байсан. Гэтэ тухайн үед миний 2800 subscribe бол бас нилээ. Надтай бол их бас гоё санагддаг байсан. Ямар ч л байсан хүн үзэж байгаа. Хүн үзэж байгаас гадна цааштай хүмүүс өсөх гэж юм гисэн юм гоё юм одоо нэг ихчүүч авцсан гоё ихчүүчтэй байгаа шүү дээ. Яа одоо ингэ гоё боломж байна түшгээгээд өөртөө ингэж яатсан. Яг энэ яг тэр утгаараас 2800 бас надад бол их байсан. За тэгээд ерхэтэ ингэж энэ бичлэг бол бас нэлээд хаалт яг 481,000 гэдэг чинь тухайн үед бол нэлээд бас хүмүүс намайг таньж эхэлсэн. Бас нэг viral бичлэг ер нь бол. Тэгээд юу гэж дүнэлт хийхэр байна гэвэл ямар нэгэн зүйл зөрөгтэй эртэл гарах үедээ гарах хэрэгтэй гэдэг юм дүнгэлэнд хурж байгаа та нар харж байгаа. За тэгээд буцаал булчин руу орсон. За Grimus бичлэг хийлээ дараа нь буцаал булчин руу орлоо. Влог маягийн явж гин, зөвлөгөөнүүд явж гин. За ингээд анхны 5,000 subscribe, 5,000 дахь subscribe хүлээж авч байгаа сэтгэл догдлуулсан мөчийг яг удаа хэдүүлээ. Санд урцгаая. Яа за YouTube ч тээ. Миний сэтгэл амар хөдөлсөн байна. Яа. Айоо. Тэгэхээр тухайн үед 5,000 бол маш их тоо байсан. Маш их тоо байсан. 5,000 бол. Тэгээ одоо хүртэл би энэ MacBook-ийг хэрглэж байгаа. Яг энэ MacBook байна. Яг бичлэг, миний бичлэг бараг бүх бичлэг энэ Mac дээр эдитлж ирсэн. За тэгээд ингэ ямар 5,000-аа боллоо. Сэтгэлд маш өндөр байна. Одоо нөгөө ингэ хонхлын үзүүрт байсан нөгөө бүдгэн лаач одоо ингээ ойртоод хүүе 5,000 хүн ингээ миний бичлэгийг үздэг гэж юу үзгээр сабскрайб хийсэн гэж юу гэж бодглоор ямар нэгэн юм ямар нэг юм байгаа зү ямар ч үст те ямар ч үсэн энэ нэг юм байна гэдэг юм итгэлийг өгсөн. Юу бас юу гэж ихний болцсон гэж бодохоор бас итгэхэд хэцүү байна. Тэгээд дагаж байгаа сабскрайб хийж байгаа бүх залуучуудтай. За тэгээд ингэхэд ингээ баярлаа те. Тэгээд харж байгаа аюу гай мэдрэмж авч дээ. Тэгээ бичлэг болгоны ард судалгаа гэдэг судалгаа хийдэг. Би өөр сайтудаас юмнууд хардаг. Бусад одоо шинжээчдийн мэрэгжлийн хүмүүсийн юмыг ингэж байн судалж байгаа. Ингээд бичлэгтээ оруулж гаргаж байгаа болохоор бас нэлээдгүй бас ингээд жоо судалгаа шаарддаг. Бас шууд ингээд өөрөөхөө бодлыг хэлж болохгүй. Тухайн үед бол надад нэг амар сүртэй судалгаа хийж байгаа юм шиг санагддаг байсан. Одоо харахад бол явахтай хөөрхөн л хөдөлмөр. Ер нь хөөрхөн л хөдөлмөр. Тэгэхээр нэг учиргүй юу гэдэг нь те. Нэг учруу бас ядартлаа. Бас заримдаа ч ядардаг л байсан л да. Гэтэ яах вэ? Гэтэ яах вэ? Ярьж байгаа шиг тийм амар сүртэй юм биш.
ер нь бол за яг айс. Тэр утгаараас хөдөлмөр бас хөөрхөн энийг ч гэсэн үзэж байгаа бол сабскрайб хийж хамстай хөгжихийн том баярлаа баярлаа. Тэгээд 5002 болчихсон шүү. Тэгээд YouTube бол ерөөдөө нэг ихэндээ хамгийн их зү байдаг. Тэгээд ерөөдөө нэг ирчээ аваад ингээд явчих юм бол арай амархан болдог. Гэхдээ ер нь бол энэ байнга амархан байна гэсэн үг биш. Ерөөдөө яг тэр өксөлтөө байрж явна гэдэг бол хэцүү. Ер нь бол урт хугацаанд бол хэцүү. Тэгээд яг хүн гэхдээ нэг ингээд өксөлтөө ингээд авчихад бол YouTube бол өмнөхөөс хамаагүй амархан болдог. Тэр утгаараа ингээд таа тарж явах. Нэг бичлэг хийчихэд л аль хэдийн ингээд 2 хүн сатраад дарц те. 5002 болсон байх жишээ нь. Баярлалаа. Тэгээд авто дараагийн бай хэр хурдан 100,000 гулаа болох юм харъя. Аа сүрстэй. Сүрстэй залуушаа чийдээ. 100,000 гулаа болох харцгаа. Тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа. Би бүх комент, бүх мессежүүдийг уншиж байгаа, хичнээн хариу бичгүй ч гэсэн би бүгдийг нь уншиж байгаа, харж байгаа, бүх шүүмжлүүдийг хүлээж авч байгаа. Сүрэг эрг юм бэ? Эрг юм байсан ч, сүрэг юм байсан ч би хүлээж авч байгаа. Авах гээхийн ухаанаар хандж одоо ч гэсэн авах гээхийн ухаанаар хандж байгаа. Одоо ч гэсэн комментүүд анзаарч байгаа. Бүх комментүүдийг одоо бол уншиж амжихгүй. Ер нь бол хэцүү. Аюу их цаг хугацаа зарцуулна. Гэтэл яг мэдээж дээгүүр байгаа комментүүд анзаараад явна. Тэгээд баярлаа. Тэгээд энэ бол дөнгөж эхлэл. Энэ бол дөнгөж эхлэл цааш цааш та улам сонирхолтой бичлгүүдийг би хийний гэх амлаж гин. Тэгээд дараа эмчлэр уулзлаа. Түр баяртай залуусаа. Ямар хөөх юм. Йоо ямар хөөх юм. Нэх хөөхөн. Нэх хөөхөн болчихлоо. Дөнгөж эхлэл гээл. Йоо. Миний бүр нэг сар сэтгэл хөдлөлтэй тах. Гэтэ 18 оны 7 сар, 18 оны 7 сард 7 сарын 20-нд юу вэ? Өнөөдөр чинь 7 сарын 20 шүү. Яг 3 жилийн өмнө биш үү гэсэн. Яг 3 жилийн өмнө би 5000 сар бүрж ирсэн шүү дээ. Яг 3 жилийн өмнө. Ямар сони. Одоо би хитэн сар тав. 425,000. Яа. Дөнгөж эхлэл цааш цааш та улам сонирхолтой бичлгүүдийг би хийний гэх амлаж гин. Ир хүн хэлсэндээ дараа эмчлэр уулзлаа. Түр баяртай залуусаа. Амлсан биш тээ цаач чим бүр. Тунгштай байна гэж амлсан биш тээ. Яа. Них гоё болчлаа. Них гоё болчлаа. Би нэг ихээр дүүзээгүйс. Них гоё сэтгэл хөдлөлтлөө. За тэгээд цаашаа ерөнхийдөө Закузын талаар бичлэг байна. Закуз геймер гэж тухай ууд бас одоо ч бичлэг хийж байгаа. Закуз тээ. Бас нэлээд удаан, баг хамгийн удаан хийж байгаа. Хамгийн ихт хэлсэн геймер баха. Миний бодлоорлоо. За тэгээд хоолт, буцаал нөө хоолт фитнесээ алдахгүй явсан байна. За асуулт хариулт явсан байна тий. Найз охны талаар. Ерхидөө тий харилцааны талаар болж явдаг зүйлс. Энэ бас сонирн байж магадгүй энийг үзсэн. Сайн байна уу залуусаа. Дараа эмчлэр болж байгаадаа баяртай байна. Энэ удаа эмчлэрээ хэдүүлээ. Сайн байна уу залуусаа. Сүрштэй. Сүрштэй эхэлдэг байсан биз тий. Өөрөд ягаад ингэж хэлэхэ болч юм би хоё. Сүртэй юм шиг ингэж аваад. Сайн уу залуусаа. Тэг нэг онцгой зүйлийг хийх болно аа. Юу хийх вэ гэхээр өмнөх бичлэгээр амлсанчлан би микрофон худалдаад авсан байна. Энд дээр дуу байх гой болсон байна. Энэ удаагийн бичлэг асуултууд хариулах болно. Өмнөх бичлэгээр 88 87 ч гэж магадгүй 87 88 хооронд ерхийдөө ингэж 87.5. За өндрийнхээ талаар ярьж гин. Хэдэн жил хичээж булчинтай болсон бэ гэж. За ерөөдөө фитнесийн талаар асуултууд их ирдэг байсан. Ер нь фитнес сонирхдаг залуучууд их үздэг байсан. Ерөөдөө би идэвхтэй байна. За дараагийн асуулт. Цаашдаа юу хийх гэж боддгоо YouTube дээр. За ерөөдөө цаашдаа YouTube сувахтаа бол ерөөдөө би идэвхтэй байна. Идэвхтэй байна. Идэвхтэй байсан. Маш идэвхтэй байна. Тэгээд миний гол зорилго юу вэ гэхээр Монгол контентын одоо YouTube-ийн сувгийг YouTube гэдэг одоо монголчуудын хувьд дараагийн түвшинд аваачих аягүй зоригтой. Яагаад гэвэл Монгол үн цэнтэй контентууд бол цөөхөд. Тэгээд цаашдаа ч гэсэн үн цэнтэй Монгол контентуудыг хийх гэж боддог. Тэгээд хэрвээ та ч гэсэн миний сувгийг subscribe хийж амжаагүй бол хэрвээ та Монгол үн цэнтэй контент тогтмол авахыг хүсвэл доор subscribe дээр дараа. Тэгээд миний бичлэг дээр байнгын тогтмол лайк. Тухайн үед бол Монгол контентууд YouTube дээр маш цөөхөн байдаг байсан. Маш цөөхөн. Ер нь бол саяхан шүү дээ энэ чинь 3 жилийн өмнөхөд л та 3 жилийн өмнөөс өнөөдрийн YouTube ямар амар өөрчлөгдсөнийг та нар харж байгаа. Өнөөдөр бол Монголд гой гой контент хийж байгаа залуучууд хүмүүс зөндөө байгаа, уран бүтээлчнэр зөндөө байгаа. Тэгээд та хэд харж байгаах ингээд ерөөхдөө монголчууд YouTube-ороо ингэж идэвхтэй орох нь бол тухайд бол ер нь цаг хугацааны л асуудал байсан. Яа тэр бусад орнууд одоо би тухайд Францад ингээд амьдардаг байсан ингээд хүмүүс ингээд харахлаар YouTube аль хэдийн бүр ингэж ирчиг авцсан байсан. Америкт аль хэдийн ирчиг авцсан байсан. Монгол ирчиг авч
дөнгөж хилж ийсэн, дөнгөж эхлэх шахуу ингээд явж ийсэн. Тэгээд үүнээс харахад бол угаасаа ойлгомжтой байсан. Тэр арай дэ хідүүлээ ямарцсан. Цаашдаа улам улам сууга өсөхийг хичээн, улам улам хүнд хэрэгтэй мэдээллүүдийг өгөхийг хичээн. Тэгээд надад амжилт хүсээрэй. За их нэртэй юу? Найз хүнтэй юу гэсэн асуултууд бас хэрдгэлдэ. За сүрстэй хогч шүү. Яг одоо би энэ асуултанд аль биесээр хариулъя. Энэ ямар юм бэ яа? Бэлгийн би энэ бичлэгийг дуусна үд чадахгүй нэ. Бэлгийн өгшөө. Уучлаарай өгшөө. This needs to stop now. Нүүр улаачлаа. Яа, өөрийгөө дараа хараад нүүр улаан гэж өстой бодсон гоо. Бичлэг устгалаа яаш гэх юм. За тэгээд ингээд нэлээм бичлгүүд явж яагаад нэг 100,000 subscribe хүрсэн байна. За YouTube-чтэй тун удахгүй бидний хүсэн хүлээсэн цаг мөч ирэх гэж байна. Тун удахгүй хэдүүлээ 100,000 удаа болох гэж байна. Маш хурдан 100,000 гэсэн тоонд хүрлээ. Тэгээд та нар үгээр би ингэж хурдан манаа суваг өсгөөргүй байсан. Тэгээд subscribe хийсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд цааштай хүнд хэрэгтэй бичлэгнүүдээ үржлүүлэх болно. Хэрвээ subscribe хийж амжаагүй хүн байвал subscribe хийгээрэй. Яваар явдгүй. За ингэж хэдүүлээ 100,000 босыг тарсан Монголын одоо цөөхөн хідэн YouTube-ийн сумгийн нэг боллоо. Тухайд бол цөөхөн байсан. 100,000 сабтай цөөхөн байсан. За байс нэг 10-20 сууг байсан мүү гүмүү. Тухайд миний бол санаж агарлаа. Тэгээд subscribe хийсэн бүх залуучуудаа, бүх хүмүүстээ, бүх ахш нартаа, бүх дүүнартаа бүгдэнд нь маш баярлалаа. Тэгээд над урам өгж байгаа. Намайг чин сэтгэлээс дэмжиж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ер нь урам гэдэг бол маш чухал. YouTube дээр ялангуяа контент хийж байгаа үед бол хүмүүс хийж байгаа юм чинь ингээд жоохон дуртай, дэмждэг хүмүүс олон байх тусам илүү хичээ. Тэр нь бол юу гэдэг юм? Байнгын хүмүүс таалагдсан, таалагддаг контент хийн гэсэн үг бол бас биш. Ерөнхийдөө л өөрөөсөө шалтгаалах тэр юугаар илүү хичээнэ л гэсэн үг. Ер нь бол илүү тултлан хичээнэ л гэсэн үг. Тэгэхээр бол тултлан хичээлээгээд контент бол дандаа гой контент гэж байхгүй. Одоо ч гэсэн би гачаа гачаа юм хийдэг заримдаа. Тэгээд тэр утгаараа ер нь уран бол маш чухал. Тэгээд тийм учраас ч гэсэн тэгээд энэ баярлаа гэж хэлэхгүй байх юм. Арга байхгүй. Одоо ч гэсэн би аяг баярлалаа. Тэр хурдан энэ хурдан өсөлтөд хадгалж 100,000-аа болох харцгай. Тэгээд дараагийн вирал бичлэг юу гэж яаж батганаас салах талаар. Эрэгтэй хүн батганы талаар ч юм уу те арьс ажиллагааны талаар ярьж хэлэхээр ойнод ямар маягтай юм бэ? Ойнод ямар хүүхэн шиг юм бэ гэж ярьдаг тийм үү? Түл би танарт одоо тухайн үед бол тийм байсан. Саяхан 3 жилийн өмнөхэд хүн эрэгтэй хүн хэрвээ арьс ажиллагааны талаар ярьж ярих юм бол ер нь бол ямар эмгтээлэг маягтай гар байл гэж баг сошиал мош төр хүлээж байгаа. Энэ бол маш энгийн асуудал байсан. Тэгээ би өмнө бол тайд мэдэж явах нилээн батг гардаг. Нилээн бас ингээд одоо ингээд таа харах юм бол батганы сорив байгаа. Сайн харах юм бол яг энэ үүр ингээд батганы яг ингээд ирүүгээр гардаг, хацраар их гардаг айгүй имзэг ажтай байсан. А юм болохоор гарчдаг. Жохон халуунагт имзгийг гашлаг. Жохон нүүрс ус өндөртэй юм итгээр л нүүр барцаагаад эхэлдэг. Жохон ядарлттай хаарл. Жохон ядарч хаарл нүүрн дээр юм гарчдаг. Айгүй ядаргаатай зав. Айгүй ядаргаатай. Тэгээ би өөрөө бас удаан бас хичээсний гайс батнаас салж чадсан. Тэгээд тэр туршлагаа хийж бичлэг хийсэн. Тэгээд хөөрхөн хандлтыг авсан. Тэгээд ер нь ингээд дүнэлт хийгээд байхлаар ер нь хүн яг өөрийнхөө амьдрал яг амьдрал дээр байгаа туршлагатайгаа ингээд ямар нэг бичлэгээ ч юм уу те ингээд хоббигоо холбохоор илүү юу гэдэг илүү их хүмүүсийг татчаа та нар харж байгаа. Юу гэдэг би өөрөө амьдрал дээр фитнест аягүй дуртай яг түүндээ ингээд пашн болгоод ингээд юу гэдэг те яг ингээд амьдралын сонирхол болгоод ингээд ордог хийдэг байсан. Тэрийг бол хүмүүс ингээд аюу их ингээд ойлгож үздэг байсан. Батганы талаар те би ингээд асуудал өөрөө асуудалтай байсан юм ингээд бичлэг ихлээр яг ингээд хүмүүс аюу ингээд ойлгоод яг ингээд олон хүмүүс туссан. Тийм одоо чинь гадаад хэл сурж байгаа хүмүүс те яг ингээд өөрөө гадаад хэл сурах гэж ингээд хичээж ирсэн болохоор яг тэрийг аа ингээд хүмүүс ярьлаа бас ингээд аюу хүмүүс. Ер нь яг ингээд хүн өөрийнхөө яг тэр одоо юу гэдэг юм. Яг үнэхээр одоо ингээд хичээж ирсэн туршлагатай юм дээрээсээ бас ингээд хүн ярих юм бол аюу хүмүүст аюу их хүрдэг юм хүрдэг гэсэн юм дүнхэл нь хэдүүлээ ингээд хүрэхээр байна. Энэ бол ер нь их тажиг биш лээ. Тэгээ одоо ч гэсэн жоохон барзаар нүртэй их яах гэдэг аа юу юм гарах гэдэг залуучтай бол бас үсгэд бол гимгүү. За тэгээ миний YouTube бичлэгний дараагийн хуудас. Ийм баримтууд ингэж хэлсэн байна. 2018 оны
8 сарын 8-д. Оо. Ямар зэм үед пост үйсэн бэ? 18 оны 8 сарын 8-д анхны эвгүй баримт орж исэн байна. 888 гайхалтай. Юу нэл эвгүй баримтууд сурал бол миний суугт бол нилийн нөлөөсөн, суугийн өгсөнд бол нилийн нөлөөсөн. Тэгээд эхлэхэд бол энэ хамгийн анхны эвгүй баримтууд заяа. Эний яажсан бэлээ би зүгээр туршилт маяар хийж исэн. Туршилт гэхлээрээ юу гэсэн юм? Одоо чинь юу гэдэг? Эвгүй баримтууд сурал ингээл аюу тийм аюу жоохон тийм имзэг сэдв гэх юм уу да. Аюу тийм санал зөрөлдөө маргаантай асуудлуудыг аявих одоо нэг хүнтүү үсэн. Одоо чинь юу гэдэг те? Хари гариг гэл те. Хари гариг эсвэл юу гэдэг? 9 сарын 11-ний тэтгэрээс үйл ажиллагаанууд, улс орнуудын юу гэл те? Ингээд аюу тийм хил ламтай сонин гэж хэлж хор сэдвүүд аявих хүнтүү үс. Тэр утгаараа би юу гэж утсан бэ гэхээр над бол эрсдэл байсан. Ямар эрсдэл байх вэ гэхээр одоо чинь энэ нэг юм хүмүүсээр гарч юм гачин хайр гариг марьж гэх шиг юу яриад байна те. Юу гэдэг нь шулмас чөтгөрч гэх шиг юу яриад байгаа энэ нөхөр гарч ичээгээд тэр утгаар нь хүмүүс намайг хүлээж авах магадлал байсан. Тэгээ тийм утгаараа ч бас тухайн үед хүмүүс эвгүй баримтууд нэх ярддаггүй байсан байх гэж боддог. Би ширтээ энэ нэмсгэлд ганцаараа сууж идэг байна. Хүмүүс энэ залуу янзан бүрээр ярддаг. Зарим нь сэтгүүн асуудалтай хүн гэж ярддаг. Зарим нь болохоор хүчээр одоо нэг хүнд барьцаалагдаад тэгээд нэг хүчээр юм шүү. The processors. Одоо чинь iPhone юу гэдэг? Одоо энэ бол бүр ингээд батлагдсан зүйл. Хүмүүс нэх ярддаггүй. iPhone одоо шинэ утас гарах өмнөх загваруудаа жоохон гацаагаа жоохон ингээ муу юм шиг боолгодог нэг сарын хугацаанд ч юм уу те. Тэгээд хүмүүс шинэ гарж байгаа iPhone-ыг авахт нь аюулт нөлөөлдөг гэж хүмүүс тэгж хүмүүсийн тархийг угаадаг гэсэн энэ мэдээллийг ингээд ярих нь бас цаагаараа бас жоохон бас л санал зөрөлдөөнтэй мэдээлэл те controversial гэхлээр хил амтай сэдвүүд. Нин хүүхлийн киноны хэсгээс үзүүлээ. Сарын 11-ний халдлагын талаар ингээд ярихад бас энэ бол маш имзэг сэдв те. Гэхмэлчлэн ер нь л эвгүй баримтууд ингэж эхлэхэд бол хүмүүс аюуд ажгүй хүлээж авсан. Аюуд ажгүй миний бүр боцноос хэд дахин илүүгээр хүлээж авсан. Хүмүүс хүүе түшхээ эн чин дайжгүй юм биш те. Дахиад хийгээч. Part 2-ын энүүд бол би цуврал хийнэдэгт бол тийм ихтэй байгаагүй. Гэтэ би ямар азар цуврал гэж гарчиндээ оруулсан те. Тэр утгаараас хүмүүс мэдчихсэн баг. Тэгээд гихмэлсэн ер нь. Эвгүй баримтууд цуврал 3 4 гэ. Дараа нь ерөөхдөө аимшигын бичгүүд, бичлгүүд рүү ингэж орсон. Гэтэ бас инээдэн бичлгүүд голдно гэ байсан. Ерөөхдөө ямар нэгэн чиглэлд бол баригдаха болцсон яг энэ үеэс эхлээ. Тэгээд алдарт яг тэгээд тухайн үед яг хүмүүс эвгүй баримт аягүй дуртай болоод ерөөдөө ингэж контентууд аягүй ирчээг аваад ихэр би амархгүйгээр аявих ажилтдаг байсан. Шүнийн 3 4 хүртэл унтжаагаал зүгээр ингэж зүгээр л өдөр болгон ямар ч хагас бүтэн сайн амарлын өдөр гэсэн юм байхгүй зүгээр л хитэн сараар ингээл зүгээр ингээд айгүй их юм судлаад ингээл өдөр шөнө компьютер бод ингээд бүтээгэл хүзүү өгдөл тэгээд энэ бүхэн намаа юунд хүргэсэн бэ гэхээр ядаргаанд орч эхэлсэн. Тэгээд энэ бол миний ядаргаанд орсон царай. Заахт нь янз бүрийн зүйл болсон одоо үйл явдал мүүд бол бүр нилээ туурцсан юу гэдэг ингээд бичлгүүд бас тэмдэглэлүүд байдаг. Тэгээ би өөрөө их хүчиг бол ер нь жоохон хязгааргүй л гэж боддог байсан л та тухайн үед бол. Тэгээ яалч хүн YouTube-ро аюу их юу их хүчээ өгчхөөр ингээд бусад ингээд спорт, gym юм аа ингээд бүр ингээд хойшлогдоод яалч хүү золиос бусад юм аа ингээд золиос болоод ингээд нийгэм рүү орчхоор тэр нь бол ингээд сөрөг тал нь эрүүл мэндэ аюу их золиосддаг байсан. Аюу их тураал, хоол идэх зав багтаа болоод тэгээд энэ ерхэд юунд төрөгсөн? Намайг ядаргаанд төрөгсөн. Ёсгүй гэсэн заалтаа зөрчөөд буцаад шорно. Муу муу гарахаа ерхэд нэг тий та яд харж байгаа. Тэгээд үүнээс цаашаа бол янз бүрийн бичлэг хийж ирсэн дээ. Гейминг байна. Янз сонирхолтой баримтууд байна. PUBG тоглосон байна. Юу гэдэг тий? Сетап өрөөгөө танилцуулсан байна. Инехгүй байх челленж гэдэг нэртэй. Энэ челленж бол айгүй өндөр хандлагыг авсан. Юу гэж 729,000 үтсэн байна. Бид өдр болгон амьдралдаа ямар нэгэн хандлтын талаар харах юм бол ер нь биш тэ. Хүмүүс бол миний эвгүй баримтуудыг хамгийн өндөр хандлттай байх гэж боддог байх. Яг яс юм дээр бол хамгийн өндөр хандлттай бичлүүдийг харах юм бол ийм байна. 8.7 сая хандлт авсан бичлэг байна. Энэ бичлэг бол
нэр би энэ бичлэг ерөөс өндөр хандлал тавна гэж. Яг уу тухайд бол тренд яг энэ coffin dancing meme тренд болж байгаа би мэдчихсэн. Тэгтээ би ийм өндөр хандлал тавна гэж ерөөсө бодоагүй. Энийг бол манай жоохон дүү камер байж битсэн. Зүгээр л сошиал ухчаал нэг юм санаа орж ирэл. Тэгэл гэрийнхээ гадаа зүгээр ингэ бичлэг гэж. Ийм бичлэг бол 8.7 сая хандлт авсан байна. За дараагийн их хандлт авсан бичлэг инээхгүй байх челленж байна. Дараагийн нэг хандлт өндөр хандлт Закатай Чита тоглосон. Чита бол их дайжгүй хандлттай тоглоом. Вау гэж хэлбэл сувгаа устгах челленж байна. PUBG байна. Аимшигын дуудлагууд байна. Тэ нөгөө Грэмисийн бичлэг байна. Эвгүй баримтууд байхгүй танд гарч байгаа. Эхний 1 2 3 4 5 6 эхний 12 бичлэг донд ямар ч эвгүй баримтууд байхгүй. Хани өндөр хандлттай. Тэгээ дараа нь эвгүй баримтууд 5 цуврал өндөр хандлт орсон байна. Энэ юунаас болж байгаа хаа? Момоос болж байгаа. Момо юу нэг аяг хүмүүс сонирхдаг байсан. Тухайн үе тренд болж исэн. Тэгээ тийг гайз ерөөдөө таид намайг YouTube суу одоо хэдүүлээ яаж хилж исэн бэ гэдгээ харлаа. Тэгээд анх бүр анхнаас дагаж юу гэдэг үүзэж тий сабскрайб хийсэн хүмүүс бол сайн бичлгүүд бол багы бүгдийн санаж байгаах. Тэгээд сүулт сабскрайб хийж эхэлсэн залуучд бол яг энэ түшиг гэдэг сууг Монголын ютубер түшиг гэдэг нэртэй сууг яаж явж ирснийг бол тэр болгоо сайн мэддэггүй. Зорилго нь юу юм, чиглэл нь юу юм, яаж явж ирсэн тий. Тэгээд Монголын ютубер түшиг байснаа бол би түшиг болгосон. Энэ бол нэг тийм шалтгаан байхгүй. Суугийн нэр өөрчлөсөн бол нэг шалтгаан байхгүй. Хүмүүс асууж ирсэн. Тэгээд яг Монголын ютубер түшиг гэхлээр айгүй урт санагдсан. Надад тэгээд түшиг гэхлээр айгүй энгийн, айгүй энгийн, айгүй бонтон, айгүй амар. Тэгээд тэр утгаараа л зүгээр түшиг болгосон шүү гайс. Тэгээд одоо юу гэдэг нь та нар бүгдээрээ энэ сууг ямар үхт хүүхтэй. Нэг өвөө нас нартаа нэг юугаа ярьж, залуу насаа ярьж байгаа юм санагдаад байна. Нэг мангар эвгүй хөксөрсөн юм шиг. Ёй. Үхт хүүхтэй. Нэг өвөө нас нартаа нэг юугаа ярьж, залуу насаа ярьж байгаа юм санагдаад байна. Нэг мангар эвгүй. Тэгэхээр гайз одоо тэг хэдүүл ямар ч байсан бөөнөр энэ сувыг ямар ихлэлтэй мэдж авлаа. Тэгээ миний бичлүүдийн үздэг, дэмждэг, лайк дардаг тий бүх залуучуудаа бүх залуучдаа дахин би баярлаа гэж хэлмээр байна. Ойр би баярлаа гэж хэлээгүү. Би маш их сэтгэл өндөр байгаа. Тэгээ юу гэдэг нь та хэдэн зарим ч мэдгүй байгаа ч гэсэн ер нь саяхан л хэдэн жилийн өмнө хүн YouTube дээр бичлэг оруулаа, түүгээрээ яг ингээд орлого олоод юу гэдэг нь тий яг ингээд амьдрах тэр ойлголт ер нь л бүр огтлонч байдггүй байсан хүмүүсийн толгойд дийлийн хүмүүсийн хондол байдггүй байсан YouTube хийж бичлэг хийх бол зүгээр л юу гэдэг зүгээр л талчганаа эсвэл зүгээр л сонирхол гэж ойлгодог байсан бол яг тэр хуудас яг ингээд Монголын яа YouTube-ийг нөхсөн гэж иргэснээр яг бидний нүдэн дээр ингээд ирж байгаа хэдүүл ингээд харж байгаа. Тэгээ хамтдаа юу гэдэг энэ Монголын YouTube-ийн тэг хөрхөн бас энэ түүхэн гэрч болж байгаа энэ шин хууцыг хамтдаа эргүүлж байгаа да би бас айгу баяртай байна. Тэгээ цааш нь ч би өөрөө зүгээс аль хор дайжгүй бичлэг хийчихэх болно. Ямар нэгэн зүйл амлахад бол маш хэцүү. Хизээ хүртэл бичлэг хийхэд би бол яг үнэхээр сайн мэдхгүй байна. Тэгээ одоо ч гэсэн би таашаал авч байгаа. Айгу гоё байгаа. Сонирхлоороо ингээд амжиж байгаа. Юу нэг айгу аз жаргалтай байгаа шүү гэсэн. Юу нэг айгу аз жаргалтай байгаа шүү. Тэгээ та нарын тусламж бол ийм дунд бол мэдээж асар их. Тэгээ би өөрөө ч гэсэн юу нэг хүмүүсийн итгэлийг бас даахын хичээн. Өчрөө тэг. Гэтэл бүр том юм бол амлахад бол хэцүү байна. Тэгээд хэдүүл ямарсан харцгай цаг хугацаа бол хамгийн бодит ирээдүйн тол ямар тэнэг үйлч юм. За яг хоо. За тэгээд дараагийн хэсэг уулзлаа. Түр баяртай залуусаа.